Ингээд ихний мэдээг хүргэе. За хэрэглээний үнийн улсын индекс 2025 оны 1-р сард 9.6%-тай гарсан. Энэ дунд даатгал санхүүгийн үйлчилгээ 30.2%-аар, орон сууц ус цахилгаан түлш 22.4%-аар өснө нь гол нь нөлөөлжээ. Инфляцийн өсөлтийг сүүлийн жилүүдэд харвал 2023 онд 12.3%, 2024 оны 1-р сард 7.6%-тай байсан бол ийхүү энэ онд 2.1%-аар өсөж байна. За тэгвэл энэ эдгээр болон бусад мэдээллийг эдийн засгийн болон дэлгэрүүлэн хүргэе. За Монгол улсын экспортын гол бүтээгдэхүүн болох уулуурхаан бүтээгдэхүүн, за тэр дундаа нүүрсний экспортын бас одоо эрэлт буурсантай холбоотойгоор гэх мэтчлэн эдгээр одоо нөхцөл байдлаас шалтгаалаад мөнгөний бодлогын хороо өнөөдөр хуралдаад хэд хэдэн шийдвэрийг гаргасан. За бодлогын хүүг 2.1%-аар өсөж 12% хүрэх шийдвэр гаргалаа. Мөн банкнаас олох хэрэглээний зээлийн үр орлогын харьцааны дээд хязгаарыг 50% шинжилэн тогтоох. За тэтгэвэр тэтгэмжийн орлого барьцаасан зээлийн хувьд сарын одоо төлбөрөө төлсөний дараах зээлдэгчийн үлдэх орлого нь хүн амын амжиргааны доод түвшнээс доошгүй байхаар тогтоох гэх мэтчлэн эдгээр шийдвэрүүдийг гаргасан юм. Улмаар инфляцийн оны туршид Төв банкны зорилтоос давж эх оны 2 дугаар улирлаас зорилтод интервал руу орж тогтворчхоор ийм төсөөлөл гарсан байгаа. Хэдийгээр зардлын шалтгаан давмгайлан инфляц Төв банкны зорилтоос давсан хэдий ч хүлээлтээр дамжин үнийн өсөлт эрчимжих, за хоёр дахь үеийн нөлөө нэмэгдэх зэрэг эрсдлийг бууруулахын тулд бодлогын тохиргоог хийх зайлшгүй шаардлага гарсан. Цаашлаад шинээр хэрэгжих томоохон төслийн бүтээн байгуулалтуудыг гадаадын их усрыг санхүүжүүлэх төлөвлөгөөтэй байгаа бөгөөд дотоодоос санхүүжүүлэх орон зай байхгүй гэдгийг бас мөн энд дурдах нь зүйтэй байх. Тэтгэвэр тэтгэмжийн орлого барьцаалсан зээлийн хувьд зээлийн сарын төлбөрөө төлсөний дараах зээлдэгчид үлдэх орлого нь амжиргааны доод түвшинг хангахад хүрэлцгүйц буюу түүнээс доошгүй байхаар тогтоох юм шийдвэрийг тус гаргасан болно. За эдийн засгийн өсөлттэй холбоотойгоор цаашид дотоод эрэлт салингийн өсөлтийн нөлөөгөөр үйлчлэгээ түрээс болоод бусад үйлчлэгээний үнийн өсөлт бол улам одоо идэвхжих хандлагатай байна гэх мэтчлэн эдгээр байдлуудаас шалтгаалаад за мөн дээрээс нь за манай улсын гол худалдаа авахч болох бүгд найрамдах хятад улсын эдийн засаг, за олон улсын харилцаа гэх мэтчлэн олон энэ шалтгаануудаас үүдэлтэйгээр бол ийм шийдвэр гаргасан гэдгийг бол Монгол банкны төлөөлөл, за тэр дундаа мөнгөний олгон хорооныхон онцлсан юм. За ерөнхийдөө бол бас хамгийн сүүлд хэлэхэд Эрдэс тавлага хувьцаат компани ногдол ашийн хуваарлалт зэрэг нь бол бас яг энэ шийдвэрийг гаргахад бас нөлөөсөн гэж харж болох юм аа. Банкны салбарын зээлийн өсөлт өндөр түвшинд байгаа нь за хэрэглээний импорт дотоод эрэлтийг өдөх, цаашлаад санхүүгийн салбарт эрсдэл хуримтлагдахад хүргэж болзошгүй гэж үзэж байгаа юм аа. За иймээс мөнгөний бодлогын төлөвийг чангаруулж эдийн засаг санхүүгийн доктортой байдлыг хангах зорилгоор банкуудын төгрөгийн болон гадаад валютын заавал барих нөөцийн хувь хэмжээг бол одоо өмнөх сард бас 2.1%-аар нэмж байсан. За өмнө ч гэсэн эдийн засгчид болоод шинжээчдийн зүгээс бол мөнгөний бодлогын хорооны одоо дараагийн хуралдаанаар яг энэ бодлогын хүүг бол нэмэх төлөвтэй байна гэдгийг бас яалчгүй нэмэх шаардлага үүссэн гэдгийг бол онцлон хүргэж байсныг бас бид бүхэн та бүхэн мэдээлж байсан. За ерөнхийдөө бодлогын хүү 2024 болон 2025 оны хувьд ямар байгаа мэдээллийг та бүхэнд харуулж байна. 2024 оны 3 дугаар сард 12% байсан бодлогын хүү за ингээд айжмаар буураад за ерөнхийдөө зөөлөн төлөврөө шилжиж байсан эдгээр ч гэсэн за ингээд одоо энэ 3 сарын байдлаар 12% хүрлээ. Буцаад бол нэгсэндээ Монгол банк за мөнгөний хатуу бодлогыг бол барьж эхэлж байна гэж эндээс ойлгож болно. Яг үндсэндээ өнөөдрийн гаргаж байгаа шийдвэр бол эх оны дунд гэхэд бол одоо ингээ бүрэн нөлөөлөл нь өнөөдрийн шийдвэрх бол гарan. За ялангуяа өнөөдрийн гаргаж байгаа шийдвэр бол 26 онд инфляцийг зорилттой түвшинлүүд доош нь буулгаж оруулж ирэх ийм одоо агуулгатай гэсэн үг. Энэ 25 онд бол маш их хэмжээний төрийн зохицуулалтаа, нийлүүлэлтийн шин чанартай ийм үнийн савлгаанууд явж байгаа учраас энээс учирсан, энээс давулгаалсан дараагийн тийм үнийн энэ савлгаанууд үүсэхгүй байхад тэрийг контролдоход ингээ чиглэсэн ийм бодлогын арга хэмжээ бол өнөөдөр явж байна гэсэн үг. Банкн дээр хэрэгжүүлж байгаа энэ бодлогыг амжилттай илүү үр дүнтэй байлгахын тулд санхүүгийн зохицуулахаараа бас яг ижлэхэн зохицуултуудыг авч хэрэгжүүлэх шаардлагатай. Цалин тэтгэвэр тэтгэмжийн орлогын өсөлтийг даган хэрэглээний зээлийн өсөлт өндөр түвшинд халаалагдж байна. Мөн тэтгэврийн зээл сүүлийн жилүүдэд хурцтай нэмэгдэж, тэтгэврийн зээл үр орлогын харьцаа 84% хүрсэн нь зээлдэгчдийн хувьд санхүүгийн ачаал өндөр байгааг бол ингээ харуулж байна. За бас нөгөө талдаа иргэдийн үр орлогын харьцааг өсгөж 50% болгосон нь бас л одоо иргэдийн хэрэглээний зээлийг бууруулах одоо суур нөхцөл болно гэдгийг эндээс харж байна.